Говийн гишүүний хувиар асуух асуулт байна. За, үндэсний баялгийн сан бол 2024 оны 4 сарын 19-ны өдөр хууль нь батлагдсан байдаг. За, энэ хууль батлагдахаас 2 сарын өмнө Energy Resource MCS компани өөрийн эзэмшдэг байсан манай Өмнөговь аймгийн Хан-Хонгор сумын нутагт байдаг Баруун Нарангийн уурхайг 88 сая доллараар зарсан байдаг. Энэ бол мэдээлэл дойрхноо далимдуулж амжиж зарсан. 2011 онд энэ Баруун Нарангийн уурхай 980 сая доллараар үнэлэгдчихсэн байхгүй юу? А тэгээ Хятадын JIU гэдэг компанид зарсан логистикийн энэ компани нь Energy Resource-тэй 20 жилийн турш урт хугацааны гэрээ байгуулсан байсан. А энэ компани түүх бол дандаа ингэж төрд өөрийнхөө төлөөллүүдийг суулгаж байгаад мэдээллийг түрүүлж авсан байдлаар хөлждөг ийм л компани. Тэгэхээр би ерөнхий сайд, хууль зүйн сайд, улсын хурлын дарга гурвуулаа нэг танхимд суугаад надад асуулт асуух боломж олдсон дээр нэг асуулт асууя. Ухаан худгийг Energy Resource авсан засгийн газрын тэмдэглэлээр хууль зөрчиж авсан байна гэж засгийн газраас дүгнэлт гарсан. Тогтоолын төслийг өргөн барихаар болсон. Алтангэрэл сайд тогтоолын төслийг улсын хурлын дарга Амарбаясгаланд өргөн барьсан боловч одоо хүртэл авахгүй байгаа гэдгээр Алтангэрэл сайд мэдээлэл хийсэн. Аа, улсын хурлын дарга яагаад авахгүй байгаа юм бэ? За, ерөнхий сайд Алтангэрэл сайд хоёр хариулаач. Үнэхээр та хоёр таанаас тийм бүрдүүл дутуу юм хийгээд, хууль бус юм хийгээд өргөн бариад байгаа мó? За, одоо ухаан худаг төгрөг нуургээ хэрэлдэж хооронд нөгөө Energy Resource чинь ухаан худгаа зарчих юм биш үсттэй. Ийм асуулт байна. Тэгэхээр ухаан худгийг одоо хянан шалгах одоо засгийн газрын тэмдэглэлээр өгсөн гэдэг нь хууль бус аа гэсэн тогтоолын төслийг өргөн барьсан, яагаад авахгүй байгаа юм бэ? Өргөн барих одоо чиг чинь, зориг чинь хэвээрээ юу? За, ингээ хэрэлдэж байгаа хооронд ухаан худгийг зарчих вий дээ гэсэн бодол байна, хардaltaй байна. Алтангэрэл сайд яхаа эхлээ хариулах уу? Би хариулах уу? За. За, засгийн газраас ухаан худагтай холбоотойгоор тогтоолын төсөл өргөн барихаар улсын хурлд ирүүлсэн. За, ирүүлсэнтэй холбогдуулаад улсын хурлын тамгын газар хуулийн газраас бүрдэл хангасан хэсэгтэй холбоотой асуудлыг нягталж үзээд баримт материал дутуу байна, гүйцээж ирүүлээ гэдэг энэ шаардлагыг хуульд заасны дагуу хариу бичгийг хүргүүлсэн. За, хариу бичиг очсонтой холбогдуулаад засгийн газрын хэрэглэх газрын дарга Учрал сайдын гарын үсэгтэйгээр нэмэлт материал бол ирсэн байна. За, ирсэн нэмэлт материалтай холбоотой өргөн барих тогтоолын төсөлтэй холбоотойгоор улсын их хурлын тамгын газрын хуулийн газар дүн шинжилгээний хэлтэс хууль зүйн дүгнэлт гаргаж байгаа. За, тэр хугацаа өнөөдөр буюу 4-р сарын 25-ны өдрөөр дуусахар болж байгаа. За, уг дүгнэлттэй холбогдуулаад өнөөдөр улсын их хурлын даргын дэргэдэх зөвлөл дээр энэ асуудлаар бид бас олон талаас ярилцлаа. Энэ дотор бас хууль зүйн сайд бас оролцож бид асуудлыг хэлэлцсэн. Тэгээ даргын дэргэдэх зөвлөлийн гишүүд энэ асуудлыг ирэх 7 хоногт дахин хэлэлцэх нь зүйтэй. Зарим мэдээ материал баримтаар бас улсын их хурлын гишүүдийг хангах шаардлага байна гэдэг талаасаа ярилцсан байна. Тэгэхээр их хурлын даргын дэргэдэх зөвлөл дээр энэ асуудлыг бид бас өргөн барихтай холбоотой асуудал нь өөрөө хүлээж авахтай холбоотой хоёр зөрчлийн асуудал үүсэж байгаа. Нэгдүгээрт засгийн газар иргэний хуулиар аж ахуйн нэгж иргэнтэй хийсэн гэрээг зөв буруу гэдэг асуудлыг улсын их хурал шууд татаж авч дүгнж байгаа байдал нь өөрөө зарчмын хувьд зөв үү буруу юу? Улсын их хурл энэ асуудлыг хэлэлцэх нь зөв үү буруу юу гэдэг дээр одоо дүгнэлт гаргаж албан ёсны хариу өгөх процесс явагдаж байгаа гэсэн. За, хоёрдугаарт энэ асуудал нь хэлэлцэгдээд явснаар улсын их хурлаас гарах гэж байгаа тогтоол нь 2027 онд гарсан 2007 онд гарсан улсын их хурлын тогтоолтой агуулга нэг буюу улсын их хурлаас нэгэнт өгөгдсөн үүрэг даалгаврыг засгийн газар хэрэгжүүлэх үүрэгтэй. Тэр үүргийг хэрэгжүүлээгүй дахиад улсын их хурлаас үүрэг даалгавар өгөөч гэдэг хэлбэрээр тогтоолын төсөл өргөн барьсан байдал нь зарчмын хувьд зөв буруу юу? Нэг ёсондоо улсын их хурлаас нэгэн шийдвэр гараад засгийн газар хэрэгжүүлээд улсын их хурлд эргэж мэдээлэх үүрэгтэй байтал дахиж үүрэг өгөөч гэж хандж байгаа байдал нь улсын их хурлаар хэлэлцэх ёстой юу үгүй юу гэдэг асуудал яригдж байгаа. Гэхдээ энэтэй холбоотойгоор эцэсэн шийдвэр гараагүй байна. Эцэслэн шийдвэрийг Улсын хурлын даргын зөвлөлийн бүрэлдэхүүний хүрээнд энэ асуудлыг ярьж, зөвлөлийн гишүүд бас Улсын хурлын дарга болон Улсын хурлын үйл ажиллагаанд зөвлөх үүрэгтэй оролцдог учраас саналыг нь сонсож, нэгтгэж шийдвэр гаргая гэсэн ийм байдлаар асуудал хандаад явж байна. Тэгээ өнөөдөр бол бас энэ асуудлыг бид албан ёсоор хэлэлцсэн байгаа гэдгийг хэлье. Алтангэрэл сайд нэмж хариулах уу? За, Алтангэрэл сайд. За, их хурлын даргын хэлсэнчлэн дөнгөж түрүүхэн даргын дэргэдэх зөвлөлөөр энэ асуудлыг хэлэлцсэн. Тэгээ энэ дээр бол засгийн газрыг төлөөлж байр сууриа илэрхийлсэн. За, үүний түрүүнд Эрдэнэт үйлдвэртэй холбоотой шийдвэр гаргасан засгийн газрын тогтоолыг Улсын хурал хэлэлцэж хүчингүй болгож ирсэн. Мөн энэ шийдвэрийн үндсэн хуулийн цэц хянан хэлэлцээд зөв байна гэсэн ийм жишг байна гэдэг энэ асуудлыг ярьсан. Хамгийн гол зарчмын шинжтэй асуудал нь улсын хурлаас ямар ч шийдвэр гаргасан засгийн газар биелүүлэх үүрэгтэй, хүндэтгэж хүлээж авна. Гэхдээ энийг улсын хурлын албан ёсны бүтцээр хэлэлцүүлж өгөөч гэдэг нь хүсэлтээ их хурлын даргын зөвлөлд тавьсан. Өөрөөр хэлбэл байнгын хороогоор яриад бидний энэ тогтоолын төслийг боловсруулах үндэслэл энэ зүйлүүдийг сонсоод улсын хурал өөрийнхөө шийдвэрийг гаргаач гэж. Тэгэд яг үүнд зориулаад бид энэ таван толгой орд газартай холбоотой эрх зүйн баримт бичгийн эмхтгэл гээд хоёр бодит энэ стратегийн орд газар буюу энерги ресурс компани эзэмшиж байгаа ордыг тойроод юу болсон юм бэ гэдэг бүх баримтыг сүүлийн 1950 оноос эхэлж Тий. Яг энэ дээр бас нэг хоёр зүйл байгаа. Яг Алтангэрэл сайд бас ялгааг нь бас нэлээд сайн судалж олох ёстой болов уу гэж. Эрдэнэтийн 49%-тэй холбоотой асуудал бол засгийн газрын тогтоол гарчихсан. Нэг ёсондоо улсын их хурлын эрхэнд засгийн газар халдаж өмнөр нь тогтоол гаргаж шийдвэр гаргаж хэрэгжүүлсэн. А яг энэ асуудалтай холбохоор яг тогтоол мөн үү биш үү гэхээр тогтоол биш, тэмдэглэлээр үүрэг өгдсөн гэж байгаа. Тэгээ засгийн газар маань иргэний хуулийн дагуу иргэн аж ахуйн нэгжтэй гэрээ хэлцэл хийгээд асуудал шийдсэн байдаг. Тэгэхээр тэр асуудлыг магадгүй хууль шүүхийн байгууллага зөв буруу гэдгийг дүгнээд шүүгээгүй байхад нь улсын их хурал татаж аваад хэлэлцээд зөв буруу гэдэг асуудлыг яриад явах нь их хурлын хувьд хийх ёстой ажил мөн юм уу биш юм уу гэдэг дээр л энэ хуулийн мэргэжлийн байгууллагынхан ажиллаад байгаа байхгүй. Түүнээс улсын их хурл энийг хэлэлцэхгүй гэж татгалзаж байгаа зүйл байхгүй. Бид зарчмын хувьд ер нь гадаадын болон дотоодын хөрөнгө оруулагч иргэд Монголынхоо төрд итгэлтэй байх уу үгүй юу? Ер нь хууль зөрчсөн асуудалтай холбоотой асуудал нь хаана хэн дүгнж цэгнэж эцсийн шийдвэр гаргадаг байх юм. Ер нь тэгээд улсын их хурал аж ахуйн шинж чанартай ажлуудыг засгийн газрын өмнөр ороод хийгээд байх уу үгүй юу гэдэг л ийм зарчмын асуудлууд яригдаад байгаа учраас бид энэ дээр цаг хугацаа алдаж байна. Түүнээс энийг хэлэлцэхгүй гэж буцааж байгаа зүйл алга. А хэлэлцье гээд оруулаад ирэхээр зөрчлүүд байгаа учраас энийг яаж арилгаж хуулийн зөрчилгүй асуудлыг улсын их хуралд орж ирж хэлэлцүүлэх вэ? Улсын их хурал гэдэг байгууллага бол эцсийн шийдвэр гаргадаг байгууллага. Магадгүй улсын их хурал хөнгөн хоймоо асуудалд хандаад шийдвэр гаргасан тохиолдолд улсын их хурлын шийдвэр цаашлаад цэц дээр очиж шийдэгддэг болно. Нэг ёсондоо аж ахуйн шинж чанартай засгийн газрын үйл ажиллагааны эцсийн шийдвэр нь улсын их хурал ч биш, цэц дээр очиж шийдэгддэг нөхцөл рүү бид оруулах уу үгүй юу гэж. Өмнө нь 2 3 удаа цэц дээр тийм шийдвэр гарсныг та бүгд мэдж байгаа. Бүгдээрээ шүүмжлэлтэй ханддаг штэ. 2 3 одоо стратегийн ордтой ч холбоотой асуудал, бензин шатахууны нийлүүлэлттэй ч холбоотой асуудал дээр улсын их хурлаар дутуу шийдвэр гарснаас болоод үндсэн хуулийн цэц дээр очиод эцсийн шийдвэр болчдөг. Ингээд одоо үндсэндээ гүйцэтгэх засаглалын эрхэнд магадгүй хуулиар цаашлаад бүр үндсэн хуулийн цэцээр асуудал ханддаг хэлбэр рүү бид оруулах уу үгүй юу гэдэг л асуудал хөндөгдөж байна. Гэхдээ энэ асуудал Мөнхөө хэсгэлэн гишүүн эцсийн шийдвэр гараагүй байгаа. Ирэх 7 хоногт тодорхой болчихно. За. За, ерөнхий сайд нэмэлт хариулт өгье. Засгийн газрын хувьд, ерөнхий сайдын хувьд тэр ухаан оддог нь байна уу, төгрөг нь ур нь байна уу, эсвэл бусад орд нь байна уу? Энэ нэг тийм чухал асуудал биш гэж үзэж байгаа. Ерөөсөө өнөөдөр энэ үндэсний баялагын сангийн тухай хуулийг мэдээлэл хийж байгаа нь ерөөсөө бид нар стратегийн орд гээд байгаа энэ ойлголтоо цэгцлэе. За, хэдэн стратегийн орд байгаа юм бэ? Энэ мэдээлэлээ нэг болгоё. За, тэгээд стратегийн ордоос орж ирж байгаа амлалтын хэдэн хувийг нь энэ гурван сангийнхаа хаана нөхөх юм бэ? Тоглоомынхоо дүрмийг тодорхой болгочихъё. А тэгээд хэлэлцээрт оръё л гэж. А тийм учраас байр суурь яг хэвээрээ бүгдийг нь оруулж ирж ярилцах ёстой. Засгийн газрын байр суурь бол. А мэдээж ямар шийдвэр гаргах уу гэдэг бол их хурлын онцгой бүрэн эрхийн асуудал. А тэгээд энэ асуудлыг одоо нэг мөр ойлгож иж бид нар хөрөнгө оруулагчид болон компаниудтай.